Сайн уу та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэж байна. Ярилцлагын цаг та бүхэндээ хүрч байна. Тэгэхээр өнөөдрийн бидний зочноор эрүүл мэндийн даатгуулагчдын хяналт төрийн бус байгууллагуудын тэргүүн Эрдэнэ нот оролцож байгаа юм. Бид өнөөдрийн ярилцах сэдэв нь эрүүл мэндийн салбарт болж өнгөрч байгаа үйл явдлууд болон шинжлэн батлагдсан хуулийн талаар үзэгчдэд бас мэргэжлийн хүнээс нь ярилцлага тодруулахыг та бүхэндээ авч хүргэж байгаа юм аа. Тэгэхээр таны өнөөдрийн мэндийг хүргэе. Бидний урилга авсан баярлалаа. Аа сайн байна. Баярлалаа. Тэгэхээр эрүүл мэндийн даатгал гэж ер нь чухам яг юу хэлдэг юм бол иргэд ер нь эрүүл мэндийн даатгал төснөөр эмнэлгээс тусламж үйлчилгээ аавна гэдгийг ойлгодог. Аа гэхдээ тусламж үйлчилгээ авч чаддгүй иргэд байдаг. Одоогийн дагаж мөрдөж байгаа хууль хэрэгцээ шаардлага ер нь их хэрэг хангаж чаддаг юм бол эрүүл мэндийн даатгал гэдэг бол албан журмын даатгал болон сайн дурын даатгал гэсэн хоёр үндсэн зарчмаар ажиллах хэвээр эрсдлээ хамгаалах зорилгоор үүссэн сан бүрдүүлж хуулийн дагуу үйлчилгээ үзүүлдэг тийм одоо үйлчилгээ байдаг. Албан журмын даатгалын үйл ажиллагаа нь бол иргэн шимтгэл төлж тодорхой цаг хугацаанд үйлчилгээ авахын тулд төлбөрлөж хоримтл үүсгдэг. Хүмүүс мөнгө өгчмөгтэй аль нэгэн бараа юм уу худалдан авах эсвэл ямар нэгэн үйлчилгээг заавал эрүүлэт нөхөндөл авдаг. Тийм учраас ерөнхийдөө албан журмын даатгал бол тодорхой цаг хугацаанд тодорхой үйлчилгээг авах тийм хэлбэртэй үйл ажиллагаа явуулдаг. За сайн дурын даатгал гэдэг нь бол тухайн даатгалын одоо байгууллагуудын бүтээгдэхүүнийг хувь хүн өөрөө сонгоод тэндээс үйлчилгээ авах нэг хэлбэр байна. Тэгэхээр албан журмын даатгал гэж бас байдаг. Тэгэхээр албан журмын даатгал яагаад заавал төр зохицуулж энд төр өрнө оролцох хэрэгтэй гэдэг юм? Иргэн эрүүл мэндийн байгууллага хоёр бол хоорондоо их хэрэгцээ хөвдөл тэгш үйлчилгээ үзүүлэх харилцан үйлчилгээ үзүүлэх боломжгүй. Аа тийм учраас иргэдийн өмнөөс төр эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар буюу даатгалын байгууллагаараа төлөвлөн эрүүл мэндийн байгууллагууд буюу эмнэлэгт тусламж үйлчилгээ үзүүлж байгаа газар одоо эмийн сангууд одоо эмийн бас тусламж үзүүлдэг газруудыг одоо нэгтгээд тэдний төр одоо иргэдийн өмнөөс их суу харилцан оролцуулдаг. Тэгэхээр өнгөрсөн оны баха 8 сард за Улсын хурлын чуулганы ээжид бас хуралдаанаар эрүүл мэндийн даатгалын хуульд нэмэлт өөрчлөлт оруулсан. Энэ нэмэлт өөрчлөлтөөр бол эрүүл мэндийн даатгалын хуульд иргэдэд хүрч үйлчлэх боломжтой болно гэж тайлбарлаад байсан. Энэ талаар бас таныг мэдрэгчлэн үний өгдөг тодруулаач. Шинжилсэн хуулиар одоо эрүүл мэндийн даатгалын сан дээр төрөөс хөлмж үйлчлэх үзүүлдэг байсан зүйлийг эрүүл мэндийн даатгалын сан дээр төвлөрүүлсэн. Эрүүл мэндийн даатгалын ерхий газар маань бол иргэдийн өмнөс эрүүл мэндийн үйлчлэгийг одоо үзүүлэх тийм одоо нэг зэгийн үйлчлэгийг шиг болж байгаа. Тэгж хуульчлагдсан байгаа. Тийм учраас нэг юу ордынхын хуулиар 2 сая хүртэлх төгрөгийг тодорхой үйлчлэгийг үзүүлдэг байсан бол одоо бол одоо эмнэлгийн эрүүл мэндийн зардлыг эмчилгээний зардлыг бол одоо эрүүл мэндийн даатгалын сангаас бүрэн төлөх тийм болцоотой болж байгаа. Бас өөр нэг зохицуулт нь бол санхүүжилтийг бол хийснээр нь хувийн өмдөгчөөс улсын өмдөгчөөс хийснээр нь болгодог болж байгаа. Шинжилсэн хуулинд нэг даатгуулагчийн эрэлт хэрэгцээнд нийцсэн оншоор нь үйлчлэх тийм зохицуулт оруулсан байгаа. Тэрийг бол ойлгохгүй байна. Даатгуулагчийн үйлчлэл одоо эрэлт хэрэгцээнд нийцсэн оншоор өгөхлээс нь уг нь бол эмнэлгийн байгууллага өөрөө оншоо тавьж байгаа үйлчлэх хэвээр байтал даатгуулагчийн эрх хэрэгцээнд дийлсэн оншоор одоо үйлчлэх үзүүлнэ гэдгийг бол мэрэгжлийн эмнэлгийн байгууллагуудаас нь дахид тодруулах шаардлагатай байна. Шинжилсэн хуулиар ингэ орсон ба. Мас юу эрүүл мэндийн даатгалын сангаас 13 төрлийн үйлчлэгэнүүдийг санхүүжүүлэхээр болсон. Уг нь бол эрүүл мэндийн даатгалын хууль бол яг үндсэн зарчмынхаа дагуу одоо албан журмын даатгал болон сайн дурын даатгал гэсэн одоо төрлөөр нь ангилж ялгаж хуульчлах хэрэгтэй. Энэ хуульчлагдаа байгаа учраас энэ шинжил эрүүл мэндийн даатгалын шинжил хийсэн нөхцөл маань гэсэндээ өөрөө яг иргэнд бол тулгунтсан асуудлуудыг нь шийдэж өгөх тийм боломжгүй. Ерөнхийдөө бол эрүүл мэндийн байгууллагуудад байгууллагууд буюу тэр сангийн мөнгийг хэрхэн зарцуулах вэ, яаж хуваарлах вэ гэдэг л шинжил хийгдсэн. Иргэнд бол эргүүлэт тийм гэвь нэст өөрчлөлт гарч байгаа тогтолцооны өөрчлөлт хийж байгаа гэсэн тийм үр дүн бүлэглэдэггүй харагдахгүй. Тэгэхээр
одоо бас нэг асуудал яригдаад байгаа нь ер нь улсын эмнэлгүйч менежментийн хөрслөс хийдэж байгаа. За нэгдүгээр эмнэлэг 3 за тэгээд дарсны үндэсний төг их мэтийн эмнэлгүүд ерөнхийдөө менежментийн хөрслөл хийж байгаа. Нэгэснээр тогтолцооны өөрчлөлтийг ер нь хэрэг хийж чадах юм байна. Бас Баянзүрх дүүргийн эмнэлэг, Сухаатар дүүргийн эмнэлэг бас яригдаад байдаг шүү дээ. 1990 оны сүүлээр Баянзүрх дүүргийн эмнэлэг, Сухаатар дүүргийн эмнэлэг хөгжлөгдсөн. За энийг бол сая корона гэдэг халдвар төвчөнд ирсэн дараагаар бид нэр менежментийн хөгжлөлөөр хөгжлөгдсөн байна гэдгийг бол мэдсэн. Тэгээ ямар шоу үйл ажиллагаа явуулж байгаа гэдгийг бол иргэд харсан учраас менежментийн хөгжлөл ямар шоу үр дүнтэй байна гэдгийг иргэд дүгнэх баг. 2016 оноос одоо төрийн байгууллагуудыг удирдах зөвлөлтөд үндсэн зөвлөлтөд байлгах тийм хууль гарсан. А энэ эрдэнэ датхын санч гэсэндээ өөр үндсэн зөвлөлтөд болсон. За үндсэн зөвлөл гэдэг нь өөрөө одоо хэрвээ ашиг олох гэж байгаа эсвэл одоо ямар нэгэн хөрөнгө оруулагчдыг төлөөлж байгаа эсвэл арилжааны үйл ажиллагаа явуулах гэж байгаа бол тэднийг хяналттай байлгахын тулд үндсэн зөвлөл гэдэг нь удирдах зөвлөл гэсэн тийм хяналтын системтэй байдаг. Энэ үл зөвхөн арилжаанд л байдаг асуудал. Төр үл өөрсдийнхөө бүх механизмаараа харж ах, хангаж ах хэрэгтэй. Хуулийн нэлтийн байгууллагууд нь одоо тийм тустай байгууллагууд байдаг. Тэгэхэд энийг бол одоо бие даасан хараат бус үйлчлэгээ явуулж байгаа гэсэн утгаар нь тэгж удирдах зөвлөлтөд болгож байгаа нь бол өөрөө нууцаар одоо том дээрэм дэхтэр сангийн мөнгийг үрэшгүй зарцуулах тийм хяналтгүй болгодог ийм чиглэл рүү орж байна. Хов хөний үед та ер нь бодоход тэр ер нь улсын чанартай ер нь иргэдэд тийг үйлчлэл том эмнэлгүүд ингэж ховчлох нь хэрэг зүйтэй авах гэж харддаг юм даа. Одоо бол 12 эмнэлгийг хөгжлөхаар өдөр сөвлөлтөд болох хөгжлөхаар болж байгаа. Нэрлээ. Яг одоо нэрийг бол сайн мэдэхгүй байна. Ерөнхийдөө бол улсын эмнэлгүүдийн хөгжлийн том эмнэлгүүдийн хөгжлөлтэй тийм ээ. Тийм, менежмент хөгжлөлтөд зөвхөн. Ер нь л Улаанбаатар хотын том эмнэлгүүдээс эхэлж байгаа. 1-3 хавдар судлын эмнэлгүүдээс эхлээд ер нь өдөр сөвлөлтөд бүгдээр болж байгаа. Яг бол тогийн сайн мэдэхгүй байна. Нэрийг сайн мэдэхгүй байна. Хувьчлал гэдэг маань өөрөө менежментийн хувьд хувьчлалаа гэхэд өдөр зөвлөлийн гишүүдтэй болоход эм чимлэгийн ажилчид нь тэр удирдлагад таалагдахгүй бол таалагдана. Эмнэлгүүд нь өөрсдөө ашигт төлөө үйлчлэгээнүүдийг үзүүлснээрээ иргэд төлбөртэй үйлчлэгээ үзүүлдэг болно. Үйлчлэгний нэр төрөл өөрөө буурна. Улсын эмнэлэг яагаад байх ёстой вэ гэхээр үн төлбөргүй үйлчлэгээ үзүүлдэг гэм тодорхой хэмжээний үсгэнүүдэг үзүүлдэг тийм нэг хэсэг иргэдэж гисэн чирж явдаг эсвэл нэг хэсэг төлбөргүй үсгэнүүдэг үзүүлдэг учраас улсын эмнэлгүүд байдаг. Улсын эмнэлгүүдийн ер нь улсын эмнэлгийн хоёр үүрэг байдаг аахгүй юу? Эмнэлгийн ажилчдын тэр нь болохоор иргэдэг эрүүл юу татвар төлөгч байх дээрэс нь сайн сайхан амьдрах нөхцөлийг бүрдүүлэх эхнийх юм. Хоёр дахь нь болохоор тэр нийгмийн халдж үүтгэх гэсэн юм уу? Одоо эмжиг бүлэг, ядуу бүлгийнхэн халдж үүтгэхийг бууруулах тийм бууруулахын тулд ажиллаж байдаг. Улсын сан өмнөөсдөө мөнгө гаргахын тулд тэгж ажиллаж байдаг ийм хоёр үндсэн үүрэгтэй байдаг. Тийм учраас улс хуруу эрүүл мэндийн үйлчлэгийг аль болохоор одоо иргэдээс зардал гаргахгүйгээр үйлчлэх тийм тусгай үйлчлэгийн үүд үзүүлэхын тулд улсын эмнэлгүүд байх хэрэгтэй. Тийм үү? Тийм үүднээсээ улсын эмнэлгүүдэг бол менежментийн хөгжил нэрээр мөнгө хөөж хөгжилж болохгүй гэдэг асуудал дээр би хатуу зогсмоор гэдэг. Тэгэхээр улсын эмнэлэг хувийн эмнэлгүүдэд эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжүүлж болдог. Тэгэхээр үүнийг улсын эмнэлгийн ачаал буурна гэж ер нь тайлбарлаж байгаа бол хувийн эмнэлгийн санхүүжилт өгснөөр тосломж үйлчилгээ сайжрахгүй эсвэл энэ жил корона гэдэг хэрэгтэй болохоор ерөнхийдөө сайн мэдэгдэхгүй юм өнгөрчөөд хэвш байгаа юм. Ер нь бол корона гэдэг одоо өвчин тэгэхээр халдвар төвчин гаснараа бол биднэрт их оо сайн зүйлүүдийг гэх юм уу те оо нийгмийг цэвэрлэх тийм зүйлүүдийг бидний нүдийг бас сайн нээж өглөө гэж ойлгож болохоор байна. За ямар нэгэн шаардлага байхгүй бол эмгээр явах шаардлагагүй гэдэг ойлголоо. Буцаар зөвлөгөө авч болох нүдийг ойлголоо. Тийм. Эмгэг бол өөр аюултай орчин юм байна. Тийм учраас өөрийнхөө эрүүл мэндийг хамгаалах хэрэгтэй байна гэдгийг ойлголоо. Ямар нэгэн эмчтний сүлжээгээр ороод өөртөөхөө мөнгөг дэми үрэх хэрэггүй мэнэ гэдгийг ойлголоо. Сүлжээний эм
одоо уурга бэлтгэмэл зарим бүтээгдэхүүнүүдийг бол нэг өхсгөө мөнгө юм шиг рекламадал зургатаар тайлбарлал тэрийг ингээл авч уугаад ингээ байснараа эргүүлээд тэр синтетик бүтээгдэхүүн үйлдвэрийн бүтээгдэхүүнүүд чи өөртөө өвчин үүсгэх гэж юм байна. Энэс чи болж тодорхой хэмжээний өвчлүүд үүсдэг юм байна гэдгийг бол хүмүүс ойлгол. Одоо хүмүүсийн эрүүл мэндийг хамгаалах, эрүүл агаар хөдөлгөөн ус гэдэг юм аа бол өөрөө өөртөө хамгаалах гэм гол хэрэглэгдэх юм байна. Тэгэхээр ер нь одоо эрүүл мэндийн дадлын сангаас ерөнхийдөө эмийн сангуудад ерөнхийдөө бүх эмийн сангуудад олгож эхэлсэн. Өнгөрсөн оны 11 сарын эхнээс эхлээд. Тэгэхээр энэ шинжилсэн үйл ерөнхийдөө хэр их одоо зөв зөвтэй алхам гэж та харж байна. Ер нь урд нь бол нэг таатай хэлийн эмийн санд байдаг эсвэл одоо баг бүх эмийн сангууд болсон шүү дээ. Энийг ер нь иргэд хийх үйлдэлтэй нааштай гэж харж байна. За урдны жилүүдэд эрүүл мэндийн наадхлын газраас эмийн 40 тэрбум төгрөгийг одоо эмийн хөнгөлт нэрээр ажилхуйн хөдөлгөөнд өгдөг байсан. Сая 2020 оны одоо 8 сарын 28-ны өдрийн хэлс тус суулганаар эрүүл мэндийн наадхлын хуулийн шинжилгээ оруулсан нэг зүйл нь бол эмийн сангуудаар бүх эмийн сангуудаар үйлчлэг үзүүлэх юм боломж нээж гисэн. Аа дээрэс нь одоо эмийн агентлаг гэж байгуулсан нь өөрөө одоо энэ зүрх судасны юм, даралтны юм одоо эмийн хөнгөлтийн 50% буюу 20 тэрбум төгрөгөөр худалдан авдаг байсан зүйлийг одоо эрүүл мэндийн даатгалын эмийн агентлаг маань өөрөө одоо бөөний өнөр нь худалдаж аваад тэгээ өндөр настан ахмадуудад үндэлбэргүй өгөх тийм боломж нээгдэж байгаа гэж би харж байгаа. Ягаад гэвэл 20 тэрбум төгрөгөөр авдаг байсан зүйлийг одоо эмийн 3 том холбооноос одоо эрүүл мэндийн даатгалын газар нь агентлагаараа дамжуулан гутаа бөөний өнөр нь авч болно. Тэгэхэд бүх зардал нь ороод 4 тэрбум төгрөг болно. Тэгэхээр эрүүл мэндийн даатгалын сангийн мөнгийг бас тодорхой хэмжээгээр хэмнэх тийм шинжилсэн одоо хууль боллоо гэд бас харж байгаа. Тэгэхээр тэрийг мань хийх ёстой байх. Ер нь бол насаараа тэтгэр төлсөн, эрүүл мэндийн даатгал төлсөн ахмадууд мань 240 гаруй мянган хүмүүс 300 мянган төгрөгийн тэтгэр авдаг. Энэ хүмүүс мань зөвхөн даралтын юм зүрхнийхээ ямыг өөрийнхөө карманы мөнгнөөс биш тэтгэр төлсөн одоо эрүүл мэндийн даатгал төлсөн хуримтлалынхаа тэтгэрт гарснаас хойшх хугацаанд үнд бүргүй авах тийм боломж нээгдэж байгаа гэж би одоо харж байгаа. Энэ бол хэрэгжүүлэх сайн зөв алхам гэж бодож байгаа. Тэгэхээр засгийн газар 2020-2024 оны хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөрт бол шинээр эмнэлгүүдийг ашиглалтанд оруулах болон эмнэлгүүд бас байгаа. Тэр улс мөнгөгүй байна гэж хэлсэн. Хэрэгжих боломжтой бол ерөнхийдөө одоо манай улсад энэ эмнэлгүүд зайлшгүй чухал зүйл яг одоогийн байдлаар бол муу л байна. 2020-2024 оны засгийн газрын мөрийн хөтөлбөрийн хөтөлбөрт одоо 7 төрлийн үндсийн төв онцлогооны төвүүдийг одоо барьж байгуулахаар батлсан. За үүнийг тайлбар нь бол эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар хөтлөмжийг сайжруулж иргэдийг эх орондоо онцлогдох, эмчлэгдэх боломжоор хангах орчин үеийн үндсийн төвүүд, онцлог эмчилгээний төвүүдийг бий болгоно гэсэн ийм юутай тайлбартай. А энэ дээр бол эргэтэн шилжүүлэх үндсийн төв, зүрх судасны үндсийн төв, геронтологийн үндсийн төв, сүрэгийн эмнэлэг, төлөнгөхийн төв эмнэлэг, хавдрын эмнэлэг, халдвар судлалын эмнэлэг гэдэг 7 төрлийн эмнэлгүүд баригдана гэсэн тийм төлөвлөгөөтэй байна. За ер нь бол одоо энэ 7 төрлийн 7 үндсийн төвийг ингээд барьж байгааг юм. Одоо барьж байгаа энэ эмнэлгүүдийн нэрийг харахад одоо энэ эрүүл мэндийн яам дээр байгаа их хурл байгаа нөхцөд алтна гэж бичсэн байдаг байхгүй. Тэр тэтгэврт гарахтаа энэ эмнэлгийг өдөр зарах юм байна гэдэг. Бүр ингээд алтан зоочмаар хатаад байгаа. Уг нь бол төр өөрөө иргэдэд хамгаалах, төр өөрөө өнөхөр бодлого гаргаад ажилуулах юм бол Монголд эмнэлэг шиг их юм байхгүй. Ер нь бол. Одоо дагч нэмж эмнэлэг барих шаардлага байхгүй. А эмч боловсон өчн хөдөө орон нутгийн эмнэлгийн одоо үйл ажиллагаа чадвархыг сайжруулах хэрэгтэй. Дээрэс нь эрүүл мэндийн даатгал өөрөө хамгаалалтны буюу орон нутгийн эмнэлэг, дүүргийн эмнэлгүүдийг санхүүжүүлдэг тийм хэлбэр рүү орох хэрэгтэй. Өнөөдөр 3-р шатлын эмнэлгүүд нь ачааллахтай очртай байна гэдэгний шалтгаан маань өөрөө орон нутгийн нэг эмнэлэг эмийн төсөв 300 сая төгрөг авдаг.
а жишээ болгож ярья. Тэгэхэд аймгийн төвийн нэг эмнэлэг 300 сая төгрөг авах гэхээр эмийнх нь үнэ өсчихлээр тоо ширхгүүд багасчихсан шүү дээ. Тоо ширхгүүд багасхлаар бүтэн жилийн хэрэгцээнд эмчлэгдэх гээд байгаа өвчтний маань тоо ихсэн юм шүү дээ. Тэгэхээр нөгөөдөл чинь би багас хэрэгсэлгүй эмгүй үед яаж эмчлэх юм? Орон нутг руу явгаад 13-аа мэгтэй хийгээд явуулна. Улаанбаатар руу явуул. Улаанбаатар руу явуул. Тэгэхээр иргэдээс гарчихаа өөр хэн зардал нь тэрний эрүүлэндээс болж ядуур л үүсгэдэг аахгүй. Наадчгийн замын зардлаас өсгөх тийм ээ. Замын зардал энд ирээд байрлах, хооллох тэгэхээр өөр хүн амтнд чинь өчнөөл зардал гарна шүү дээ. А тэгээд хоёр дахь шалтгаан нь орон нутгийн эмчнэр өөрөө чадахгүй муу та биш. Тэр багц тоног төхөөрөмж нь хөтөмчтэй байгаад эмчлэх боломж нь байх юм бол тэдний өөрсдөө хариуцлага сухтаагаад хүмүүсээ орон нутгаас төрөө явуулахгүй. 3 дугаар шатлын эмнэлгүүд нь тоног төхөөрөмжтэй байна гэдэг нөгөө анхаарчтайхаа эмнэлгүүдийн ажлыг булаач хийгээд байгаа. Ягаад булаач хийгээд байгаа юм бэ? Тэр эрдэмтдийнхээ тухай хуулийн дээр орон нутгийн эмнэлгүүдийг эрдэмтдийн наадхын сангаас санхүүжүүлэх боломжгүй хөрвүүлчихсэн байхгүй. Тийм болохоор хэрвээ тогтолцооны өөрчлөлт хий гэж байгаа бол эрдэмтдийн тухай хууль, эрдэмтдийн наадхлын тухай хууль, эмнэлгийн төсөмжүүлсгэний хууль энэ гурыг гурвалангийн цогцоор өөрчлөх ёстой. Тэгжээч орон нутгуудад нь хөгжих боломж олдно. Сургалт семинар тэр санхүүжилтийн шийдэх арга болно. Манайд эмнэлгийн хангалттай байгаа. Энэ олон эмнэлгүүдийг барих шаардлага байхгүй. Одоо нэгдүгээрт нь эргэн шилжүүлэх төв гэж байна. Энэ эргэн шилжүүлэх төв маань сая Японуудын барьж гисэн амгаах хоо нэг сургуулийн байранд хийж болно шүү дээ. Амгалан байгаа. Амгалан. Хоёрдугаарт нь энэ зүрх судасны төв гэж байна. Урдуур эмнэлэг өөрөө зүрх судасаар тагнцсан байр сав нь хангалттай байдаг. Тэгэхэд хангалттай эмнэлгүүдийн хөдөө орон нутгуудын эмчнэрийн өвчтөнүүдийг авч даатгалын сангаас мөнгө авахын тулд тэр санхүүжилтийг авахын тулд очоод дугаар ихтэй байдаг хэрэг үү? Зохицуулт хийж болохгүй байгаа, хийж чадахгүй байгаас эдгээр өөртөө ийм байдал үүсдэг. Сүрье. Сүргийн эмнэлгийг бол эрүүл мэндийн даатгалын сангаас юм уу? Засгийн газар өөртөө хүүхдүүддээ өдрийн хоол өгдөг, эрүүл мэндийн амин дэмээрийн дэмждэг, уурчлан зэрэгэл хамгаалж чаддаг энэ бодлогуудыг явуулах юм бол сүргийн эмнэлгийг бол заавал тэгж төлөвлөж барих шаардлагагүй. Ерөнхийдөө бол энэ эмнэлгүй чинь социализмын үед нэгдсэн төв эмнэлгүүдгээд Улаанбаатар хотод цөөхөн амтай байхтал барьдаг байсан тийм юу тогтолцоо аахгүй юу? Одоо бол амиг орон нутгууд ч хүн ихсэж байна. Улаанбаатар хотын хүн ч гэсэн ихсэж байна. Энэ өвчнөө яагаад урдсан зэрэгэл дэмжлэхгүй байгаа мөртлөө эмнэлгүүдийг яагаад барих гэдэг. За энэ дээр та нэг юу гэж яачих. Төлөвийн төв эмнэлгийг би сайн мэдчихэ. Төлөвийн төв эмнэлэг бол хүүхдийн халдварт өвчний эмнэлэг болох хэрэгтэй. Ягаад бол хүүхэд маш их өсөж байгаа. Ягаад төлөвийн төв эмнэлгийг барьж болохгүй юм бэ гэхээр орон нутгийн эмнэлгүүд дээр мис заслын эмчнэр байгаа. Тэр арьсныхын сургалтуудыг хийгээд эмчлэх эмчилгээнийх нь удирдамж нь одоо хүртэл гаргаад ёо гэмтэл эмнэлэг удирдамжаа гаргаагүй л байхгүй. Тэрийг удирдамжаа гаргаад эмчлэх арга зүгээрээ сургалтаа хийгээд бүх гэмтлийн эмчнэрийг хөдөө орон нутгаар барилцуулт хийх чинь хамгийн анх шатны эмнэлэг сүмжүүлэхээ хөгжүүлэх боломжтой. Заавал Улаанбаатар руу ирээд хүндэрсэн хонь тэр их эмчилгээ хийх гэж, тэр арьс нөх хаалгаа хийх гэж эмчлэх шаардлагагүй. 160 сая долллараар улсын хурлын гишүүн чин бүрэн бас нэтрүүлэгт орох үеэрээ ерөөхдөө сонгоо ханд байрна гэж ярьсан. Энэ нэмэлэг юу хэрэг байх хэрэг зохимжтой юм? Гэр нэмж харсан татаг. Хаптрын төшөөлөө тийм ээ, сонгоо ханд үүрэг дууг нь бол манад байгаа тийм ээ. Бага. Ер нь бол нэгдүгээр гаднаас үр зээл тавьж хагаад эмнэлэг барих юм бол эргүүлээд нэг төсөөс юм уу нэг татвар бодлогчд эрүүл ажиллагааны хэсэг төлнө. Тэгээд хоёрдугаарт нь эрүүл мэндийн даатгалын албан журмын даатгалын сан гэдэг нь өөрөө хамгийн гол зарчим маань юу юм бэ гэхээр эрт илрүүлээд бага зардалтай эмчлэхэд л оршид өгөхгүй. Яагаад энэ халдварт өвчнүүд яагаад энэ үүсч болох өвчнүүдийг тухайн цаг үед нь өрчсөн сэргийлэх гэж юус ярихгүй байна. Өнөөдөр монголчууд хавдраар өвдлөө өвчин ихслээ гэдэг. Дэлхийд хавдрыг 3 төрлөөр эмчилдэг. 1-дүгээрт нь мис заслын аргаар, 2-дүгээрт нь хими аргаар, 3-ны аргаар. Ингэж эмчилгээ хийлгэсэн хүмүүс Америк, Австралид гэхэд чинь 2.1% нь 5 жил хүртэл насалж байна. 2.1% гэдэг нь 100 хүний 2 хүн гэсэн үг шүү дээ. Монгол 6 сараас 1.6 сар, 1.6 жил, одоо жил 8 сар. Эмчилгээ хийлгээд 1 жилийн дараагаар насварч ирэх гэсэн үг хэвчээ. Тэд нэр
үр хүүхдүүдийнхээ байшин сангийг зарж байгаа имчилгээ хийлгэж байна. Үхтээ хөнгөлөх имчилгээнд очоод хэвтэж байгаа. Тэгээд хамгийн мухагаар насварж байгаа хгүй. Хэрвээ тэр хүмүүс одоо монголчуудын шүтдгээр эргүүлээд одоо хүн болж төрөх тийм хувь заяатай бол тэр хавтар туссан тэр халтурт үчин туссан хүмүүс маань игээд тэр өвчтөй зовлонтой хамгийн муу мухай юм болж ирэх гээд байгаа сте. Бид нэр юу хинт гим хийцэндээ тийм их муу мухай үйл эдлэх гээд байгаа. Айлхур тэр хавдар тусуулахгүй бол өнөөдөр төр зэсэг ажиллах хэрэгтэй байхгүй юу? Тэрээс хавдрын өвчтөн их боллоо гэд эмнэлэг барих гэдэг шаардлага байхгүй. Урчлан сэргийлэх хамгийн гол. Хамгийн гол нь урчлан сэргийлээд эрт илрүүлээд бага зардалтай эмчлэх нь хамгийн гол байхгүй юу? Ер нь ямар нэгэн өвчний за бүр дөнгөж эхэлж явах үед нь эсвэл урчлан сэргийлэхэд бол хамаагүй тийм оо амнасанд оо эрсдэх магадлал маш бага байдаг тийм ээ. Ер нь өвчин гэдэг чинь оо хавдрын өвчин за бүр хүн татантай орлоо гэхэд 15-аас 20 жил болж байгаа шүү дээ. Тэгэх чинь орч ингээд цаг хугацаанд явсаар аваад гэсэн үг тийм. Эхлээд тэр чинь өрөвсч जैन, тэгээд чархуулж जैन, тэгээд одоо ингээд шат дамжлага болоод ингээд зөндөө ингээд тэр хүний хэрэглээнээс чинь болоод түүний одоо идж ууж байгаанаас болон бусд төрлийн зүйлүүдээс болоод ингээд төвчгөр гэж гинт өвчин тусцдаг байхгүй. Монголчууд тэр үед нэг одоо өвчин хэлж ирдэг, үхэж ирдэг гэж ярьдаг. Яг үнэндээ бол өвчин бол чи юу хэрглэж байгаа гэдгээс нь шалтгаалал бүх юм хэлж ирдэг. А гол нь удаан хугацааны туршилт гарч иж байгаа нь тэр нь хэлж ирэхгүй байх гэсэн үг болохоос биш. Тэр хүн өөрөө өөртөө эрдэмтэд анхаарахгүй бол өөрөө өөрөө эрдэмтдийн үйлчлэгийг эрт илрүүлгээ хийхгүй бол өвчин бол хизээ нэг зэгтэл ирэх гээд ирэх гээд байж байгаа юм. Тэр улсын бүрлэг гишүүн эмч Чимбүрэн ер нь эмнэлгийн ажилтны эргэцүүлэн байдлын тухай хууль өвчтний эргэцүүлэн байдлын тухай хууль санаачилж батлуулна гэж ярьж байгаа. Энэ бол яг одоогийн байдлаар манай улсад зайлшгүй шаардлагатай юм болов уу? Ерхдөө бас бусад орны жишгтэй харьцуулахад ямар хувь байдаг вэ? За, эмч багш гэх мэт юм төрийн үйлчлэгээний албан хаагчдыг бол дахин хуульчлах тийм хуульчилж болохгүй. Аа. Америкт бол эмч эмнэлгийн эмч ажилчдын эргэцүүлэн байдлын тухай хууль гэж байгаа. За, өвчтнүүд нь бол илүү дутуу эмчилгээ хийдэг гээд шүүгүүд нэхмэлэх гаргаад мөнгө төргөнө гэдэг тэрс суурь хэрэгжилттэй болцсон тийм усууд манахаас бол арай өөр. Тиймээс зөвхөн эмчнэр нэг өөрөөхөө тослон жүүлчлэгээ үзүүлж байгаа хэсэг дээр л өөрөөхөө л юм үзүүлнэ. Тэрнээс биш илүү дутуу эмчилгээ хийхийг хуулиар нь хоригдоод өгсөн учраас тэр хүн мөнгөгүй л үйлчилж чадахгүй. Мөнгөгүй л төргөн дуудаад эмэгт очих чадахгүй. Тийм учраас Америкийн энэ эмч хилчлэлийн эрхцүүлэн байдлын тухай хуулиас болж эрүүл мэндийн даатгалын санхүүгөө даатгалын тухай даатгал нь өөрөө хэрэгждэг байхгүй. Баг дунд даргалтай ядуучуудад бол эрүүл мэндийн даатгал өөрөө хэрэгждэг чаддгүй. Энэ бол бүөө асуудал болдог. Манайд бол эмч хилчлэлийн эрхцүүлэн байдлын тухай хуулийг хийх юм бол хэдэн том байшинтай нэг дарга нар нэг эмч хилчлэлтэй эрүүл мэндийн байгууллагыг дор ажилуулад бүх үйлчлэгээ төлбөртэй болно. Улсын эмнэлэг гэж байхгүй болно. Аа, нөгөө эмч хэлчлэл одоо жижиг эмнэлгүүд хүртэл байхгүй болно. Ер нь бол чи мөнгөгүй л өөх гэсэн иргэдэд тийм болгосон шаардлага тавьсан. Аа, нөгөө эмчнэр болохоор бүгдээрээ ажил мэргэжлэрээ хараат болсон. Тийм л байдал үүснэ. Эрүүл мэндийн салбарын тогтолцоогоор нь бүрэн үйлчлэх хэрэг нь боломж байдаг юм болов ямар зохицуултыг шаардлагатай бол тань. Манай Монголын одоогийн тогтолцоо бол одоо хуучин социализм үеийн буюу төвлөрсөн төлөвлөгөөд эдийн засгийн үеийнхээ системээр явж байгаа. Тэтгэвэр, нийгмийн халамж, даатгал одоо бүх зүйлүүд нэг санд төвлөрдөг. Тэндээсээ эргүүлээд одоо шаардлагатай хүмүүст нь үйлчлэг нөхцөлдөг. Тийм байдлаар явж байгаа. Энийг бол өөрсдөх бол боломж л байгаа. Тогтолцооны өөрчлөлт гэдэг чинь өөрөө зөв зохион байгуулалтанд орох тийм хэлбэртэй. Хэлбэр хэлж байгаа. Эвлэнгийн даатгалын даатгалын тухай хууль манайхан бол 9 сарын нийтлийн зарчмаар дүүлсгээ үзүүлдэг. Бүгдээрээ мөнгө төлөөд хэрэгтэй хүнд нь тусам зүйлсгээ хүргье. Энэ нь бол хамгийн их зөв зарчим юм аа. Энийгээр 9 сарын нийтлийн зарчим гэж нэрлэе. Гэхдээ эвлэнгийн даатгалын хууль маань энэ хуулийн дагуу хэрэгжиж байгаа. Тэгэхээр энэ хууль маань өөрөө бүх хүнд хэрэгжих тийм боломжгүй. Яг л альбан дурмын даатгал гэдэг чинь чи өөрөө мөнгө төлөх хэрэгтэй, эргүүлээд ийм юм үйлчлэгүүд авах хэрэгтэй гэсэн бүх зүйл нь тодорхой байх хэрэгтэй.
Тэрнээс биш хуучин социализмын үеийг шиг одоогийн энэ систем яг болохгүй байгаа юм байна гэхдээ юу вэ? Төрийн албан хаагчдын бах ажил хэлж чад эмнэлгээр үзүүлэх шаардлага байхгүй залуу байх та явж чад өвчнө хүндэрсэн хон мөнгө хагаад хүчдэг. Мөнгөний төлөө өхөн хатан явж явж ийснэ эргүүлэт мөнгөө эмнэлэгт бариад тэгээд мөнгө өрөхгүй байх юм бол хүүхдүүдийнхээ орон сууцыг зараад тэгээд хүүхдгийг алдсан. Ийм систем байхгүй. Тэгэхээр энэ мань хуур ягаад даатгалын хууль нь өөрөө зүв байх хэрэгтэй байгаамаа. Албан зүйн даатгал бол та өрсөн зэрэглэх эрт илрүүлгээ хийдэг систем рүү ор. Сайн зүйн даатгал бол тэр даатгалын байгууллагаас өгч байгаа үйлчлэгнүүдийг та хүсэх юм бол өөрөө аваарай гэсэн. Энэ системүүдэд зүв хөгжүүлэхгүй байгаагаас хувьдл үсгэд мөнгөг нь эрүүл мэндийн байгууллагад өөртөө дурамт нь засвар таахгүй. Тэгэхээр энэ системийнхаа хуулийг нь зүв болгож хөгжүүлэх хэрэгтэй. Нэгдүгээр. А 20 дугаарт нь тусламж үйлчлэгийг үзүүлж байгаа газруудад нь өнөөдөр төрийнх байна уу улсынх байна уу гэж юу ялахгүй тусламж үйлчлэгэнд нь санхүүжилдэг болж байна. Хувь байгууллагууд яг адилхан төрийн байгууллагуудтай адилхан эмгэн тусламж үйлчлэг үзүүлэхгүй шүү дээ. Хувийн байгууллагууд ашиг орлого олохын төлөө өөртөөхөө мөнгөөр өөртөө эмнэлэг бариад өөртөө үйлчлэгийг үзүүлж байгаа. Хувь нь ашиг олцоод улс нь тэр үйлчлэгийг үзүүлдэг. Тэгээд улсын эмнэлгийнх нь эмчилжлэгчд нь цалин хүнс багтай өвчтөнөө ашигтай газруудыг нь хувь мөргөөр явуулдаг. Тэгэхээр ерөнхийдөө тэр ялах цаг өндөрлөж байна. Сүүлийн энэ асуултыг асуухад тийм хэд хоногийн өмнө бас та бүхэн мэдсэн тийм ээ. За төр хэмлэгээс коронавитой хүнийг шилжүүлэх явцад иргэдийн дургуслыг хүргэсэн нэг үйл явдал боллоо шүү дээ. Би эмгтэйг төрсөн яриад хандтаа ингэж шилжүүлсэн. Энэ тал дээр бол одоо иргэд одоо засгийн газар хариуцлага хүлээгээд бүрэн бүрдэлгүйгээр одоо ингэ огцорж явах шиг байна. Тэгэхээр салбарын сайд бас дагаад огцорно. Энэ тал дээр таны бодол ямар байна? Танай эмнэлгийн байгууллагын бол сайдтай бол их ам сайдтай байгаа юм билээ. Сайдыг бол авч үлдээ л гээл чагсаа цуглаа хийсэн. Таны байр суурь ямар байна? Эрүүл мэндийн салбартаа өөрчлөлт хийхийг зорж байгаа байдал нь бол хуучин энэ салбараас мөнгө олж иддэг хүмүүсийн гэдэг юм уу хуучин тогтолцооных нь дараа нарынх нь эсвэл тулгарч хийж магадгүй. Бас эмнэлгүүдийг засвар үйлчилгээ хийгээд сайжруулад одоо эмч урамтай болгоод хяналттай болгоод ирэхлээр тэр хүний нэр хүнд нь өсөд улс төрийн гараар нь өндөр өсчих магадгүй. Тэр улс төрийнхний бас ардал гэж магадгүй. Ер нь бол хувь хүнийх нь хувьд бол менежмент аж ахуйн талынх нь үйл ажиллагаа бол сайтай гэдгийг нь харсан. Төхөн байгуулалт бол сайтай. А тэгвэл төрийн хөнгөл бас биш. Би миний дүгнэлт. Тэрс бус хүмүүс бол яаж дүгнэх юм бэ? Яг би төрийн хүн биш вэ гэдгийг нь хэлэх гээд юм ихлээр. Төрийг төлөөлж байгаа хүн иргэд улс орны эрх шиг нэгдүгээр тавьдаг. Аж ахуйн эрх шиг нэгдүгээр тавьдаг байхгүй. Өнөөдөр манай Монгол улс оршин тогтнох уу, хүн амын эрүүл сарвал байх уу? Одоо эмнэлэг сүмжүүлчгийг сайн хүрэх үү, олон улсын төвшөнд хүрэх үү гэдэг асуудлуудын үнэхээр 3 дугаар шатлалын тэр эмнэлгүүд тэр дэлхийн төвшөнд хүрдэг эмчнэртэйгээ л харьцах хэрэгтэй байхгүй юу? Тэд нар ч тэнгэрийн хүмүүс шүү дээ. Амгалан сүмжүүлчгийг үзүүлж байгаа хүмүүс нь дадлын сангаасаа мөнгө төргөө аваад үйлчлэгээ үзүүл. Зөв зохион байгуулалтанд ороод зөв хуваарлаад тэр хүмүүсийнхээ ажиллах боломжийг нээж өгөхтэй тэр хүмүүстэй цалин урамшууллыг өндөр болгох хэрэгтэй. Энэ зохион байгуулалтаа хийж чадах уу гэдэг нь бол харагдах болоогүй зүгээр. Улс төрчтэй нийлж эрдэнэний даатгалын одоо шинжилэл нэгтэй элс тус сурлаар 2020 оны 8 сарын 28-нд одоо нууцаар маш хурдан 1-2-3 шинжилэл хийсэн. Энийний үр дүнг бол бид нэр одоохон харахгүй. Энэ эрдэнэний шинжилэл гэдэг чинь өөрөө 10 жил 20 жилийн дараагаар явдаг. Ямар тогтолцоогоор яаж хийх үү гэдгээсээ болж үр дүн их удаан гардаг. Шууд илэрхийг гарчдаг. Энэ сайд гарчрангуутай нэг эмнэлгийг засаад гой сайхан болгочлаа гэдэг өвчтөн багсахгүй шин. Тэр тогтолцоон дээр ямар санхүүжилтийг өгч ийнэ гэдгээс шалтгаалаад тэр эмнэлгүүд нь яаж хугац авах уу гэдэгт л хаал нэг одоо харагдаад авахгүй. Тэрнээс биш энэ өвчтнүүдийг яаж хуваарлах уу, ямар тогтолцоонор болох уу гэдэг юм ерөөсөө харагдахгүй. За баярлалаа. Бидэнд цаг зав гаргаж хүрэлцээж ярилцлага өгсөн баярлалаа. Өнөөдрийн бидний зочноор эрүүл мэндийн даатгуулагчдын канал төрийн бус байгууллагын тэр хүн Эрдэнэ нот оролцлоо ингээд дараагийн дугаараар уулзъя. Анхаарал тавьсанд баярлалаа. Баярлалаа.